За hello guys, энэ бичлэг эхэлж байна. Энэ бичлэгээр яг гэхээр control giveaway хийж байна. За тэгээ иймийг control байна шинэ гарсан. Энэ бол аймар OP болсон мөлий. За тэгээд ойрд яга бичлэг хийвэ гэхээр ер нь бол арай завгүй л байлаа да, зам муутай тий. Тэгээ ер нь бол өөрөө энэ Blox Fruits бараг гарцсан. Тийм болохоор та бүхэн зүгээр ингээд шинэ жилийн бэлэг болгоо те, ингээд control-оо сайхан giveaway хийж байна. Гэтэ яг нэг хүн авна л та. Энийг яаж оролцох вэ гэхээр мэдээж угаасаа like аа дараад subscribe хийгээд коммент дээр 98 явуулчихна. Тэ. За тэгээд control юм байна. За тэгээд control-оор нэмээд нэг lightning те Ramlocks giveaway хийж гэж бодлоо. Тэгээд энэ хоёр fruit нь giveaway хийнэ. Тэгээд хоёр хүн шалгаруулна. Энэ шинэ жилийн бэлэг гээл бараг бодчоорой заяа. Нэг хураач да. Яач вэ? За тэгээд ямар ч тэгээд нэг онцын бичлэг биш ээ. За тэгээд бичлэг дуусаа. Тэгээд giveaway яаж бодлоо мэт. За тэгээд bye bye.